Миний гэр бүлийн хамгийн үнэтэй хөрөнгө. Гэр бүлээ хамгаалахын тулд одоо ч гэсэн би ижилхэн зүйл хийж байна. Харамсалтай нь DH3P залгамжлагч Содбаяр нь энэхүү дэлбэрэлтэд өртөж харамсалтайгаар амь насаа алдлаа. Та нар ядаж миний нийгмийн оршуулгыг хийлгэх ёстой. Ээж гэнэ. Энэ хүн бидний ээж. Чи бид хоёр салж байгаагүй байгаа шүү. Ээж нь заавал очно заа юу. Тэгвэл лам л. Үхснээс ялгаагүй л энэ чинь. Удаан уулзсангүй шүү Содбаяраа. Содбаяр хөдөлж эхэлнэ. Ядуу ах нарынхаа балгийг үүрч яваа өрөвдмөр нэг охин. Би чамайг зүгээ гарч байгаарай гэж үлдээсэн биз дээ, новш минь. Миний санаанд оромгүйгээр зуурдаар явуулчихвал ямар вэ? Тав гэж хамт ажиллаж исэн хүн нь амь өргөдөж байж. Одоо энэ хэрэг нь улсын нууцад хамааралтай байдаг юм. Чамайг би орчлон хүн гэж бичсэн юм аа. Энэ бүх зүйл заавал миний амийг авч яж дуусгана. Юу амтээс Амиа удсан новш болжээ. Юу ч болсон нэг гэр бүл гэдгээ сана. Энэ хүүхнүүд дотор хүчээр ажиллаж байгаа ч байна. Хүслээрээ ажиллаж байгаа ч олон байна. Director Apollo doesn't want you to think. He wants you to do it. Энэ хотын бүх буруу гарын хүмүүс өөрийг чинь мэддэг юм байна. Их олон танилтай эр байх нэ. Хаа, та хоёр чи яачтай бэ? Та бид хоёрын хөлс солигдох ёстой байсан. Энэ Тэгсэн бол миний аав ингэж зовохгүй байх байлаа. Би өөрийгөө амьтан ярьж байна гэж бодов. Би чамд зовлонг мэдрүүлээд байгаа. Би. This is a gift from God. Ажил дууссан. Содоо. Одоо миний ээлж ах нартаа мэнд хүргээрэй. Эргээд уулзахад сайхан байна.